Married at First Sight гэж. За тэгээ, за тэгээ. House of Dragon чад тийш арай амар. За тэгье ёстой. Сая ёстой. Сая амар. Married. Married. Би бүр нэр гэсэн юм. Хоо хөрцөө явж ийн гэж энэ хоёр. Там. Чи хоёулаа нэг баг. Ямар Эй, сайн байцгаана уу? Би Only Guys. Тэр тэр Тэр. За тэгээд манай өнөөдрийн эхний зочингоор Монгол улсын алдарт стример Lexor ирсэн байна. Let's go. Lexor 4K. Чи ч юу амар нэг хүний хэцүү түүх юм. Эмгэнэл уншиж байгаа юм шиг шат. Дугаарт. Монголын тэр гэж. За дараагийн зочин бол манай Comedy Lab-ийн Үнэн Чанд. Манай хүлгүүд багийн менежер, мистер менежер Чавгахан буюу Мөнхөөш маань хүрэлцэн ирсэн байна. Баяр хүргэе. Өнөөдрийн хамтран ажиллагчаар мэдээж Jello Shot Mongolia хамтран ажиллаж байна. За тэгээд 10% 12% алкоголтой 25 ширхэг желатин шоттой юм бүтээгдэхүүн зарагдаж байгаа. Та бүхэн амралт зугаалгандаа авч яваад коктейл болгоод хэрэглээрэй. Шууд дангаар нь хэрэглэсэн ч бол. Тийм, шууд дангаар нь шууд ингээ нэгээл. Тийм, нээгээд яаж болно шүү дээ. Онцгой. Би Онцгой онцгой. А ингээл шууд юм уу тий? Тийм, шууд задлаа шууд уучих. Наад шууд 12% алкоголтой нэг шот. Яг чихэр шиг. За тэгээ энэхүү дугаараар мөн Innovation бидэнтэй хамт ажиллаж байгаа. За rank blind-аар эхлэе гэж бодож байна. За шууд Lexor-оос асууад эхлэе. K Shark. K Shark 2. 2. DVK 4. За дараагийн хүн Лосол. За 3. 3. За дөрөв дэх нь Мё. За 5. Зени Кейж. Зени Каге. За тэгээ одоо нэг л үлдэж байгаа юм байна. Хамгийн сүүлд бид өөрийгөө үлээгээл. Чамд чамдээ чамыг хэлж. Нэгээ байлгаад байсан шаар. Зени Каге Орш хоёрыг Кэш хоёрыг солих юм. Тэг Кэш хоёр нэгээр орох байхгүй. За окей. За Мөнхөөшөөс Rank Blindly Neymar 3. Чи одоо Неймарыг 3 тэгш гэж бодлоо. За дараагийн бол Месси. 5. За мөн хөлөг. Нэрээ 5 тийм үү? Тий. Би л хариулж байгаа. Хараал идэхэндээ хүмүүс. Ибрахимович. Ибра юу? За Ибра 4. Кристиано Роналдо. 6. Нэгт. Мальдини. 2. 2. Хоёрын сольж болно гэх юм бол Яг хөө зүгээр яг бүх юмаар нь солино гэж бодох юм бол Мессиг юугаар солих вэ? Мальдинитэй солих. Ибратай юу? Биш. Мальдини. Мальдинитэй юу? За би ерөнхийдөө бол та гурыг харахад би ерөнхийдөө бол цуврал би кино юу? Тийм. Тийм. Аа за би цуврал кино юу? Тийм. Тийм. За би аймшгийн кино юу? Дунд нь юм уу? Тийм үгүй. За тийм үгүй. Тийм үгүй. Аймшгийн юм гардыг байна. Сүнс гардаг уу? Сүнс байдаг шүү. Байдаг тий. Байдаг. Сүнс байд юм уу? За тийм. Тийм үгүй. Би Ази кино юу? Үгүй. Ази цуврал уу? Үгүй. Байна. Америк юм байна. Англиар ярьдаг гэсэн үг тий? Тийм. Зөв, англиар ярьдаг. За, сүнс гардаг. Аймшгийн ч юм шиг, аймшгийн биш ч юм шиг кино. Цуврал. Би 2000 оноос өмнө хийсэн кино юу? Үгүй үгүй. 2000 оноос хойш юм байна. Үгүй хойш хийсэн. 2010 оноос хойш юу? Тийм наач тийм юм уу? Яг юу нэ? Тийм байна. За тийм байна. 2010 2010 оноос хойш. Байгаад гэдэг чинь 13 он. Тийм байна, тийм байна. Нас хойш юм. Орчин үеийг харуулсан кино юу? Үгүй. Үгүй. Одоо 2000 ирээдүйг харуулсан кино юу? Үгүй. Өнгөрсөн харуулсан кино юу? Тийм. Бүр дээр үед. Тийм. <laughs> Өөр чиг. Чулуун зэвсгийн үе юм байна. Үгүй. Арай ч бүр тийм дээр үед шүү те. Зүгээр яг амьдрал дээр байдаг л үйл явдлыг харуулдаг уу? Үгүй. Фантази юм байна. Тийм. Фэнтези кино юм байна. Тийм. Тэгсэн аймшиг юм уу? Яг аймшгийн гээгүй шүү дээ. Аймшгийн дээр ч тийм үгүй гэсэн. Тэгээ сүнс гарч иж яхаар аймшиг юм биш үү дээ. Үгүй яг хөө тийм амар айлгадгүй. ойлгодоггүй Би харин мэдэхгүй. Би тэрийг бол арай Инээдмийн цуврал юм уу? Үгүй. Үгүй. Аа амар инээдмийн цуврал юм уу? Сүнс гарч ирсэн инээлдэг шиг. Үгүй дээ. Сүнс гардаг үгүй нь мэдэхгүй. Гэхдээ ямар Би бол мэдэхгүй. Нэг юу байдаг төрж мөрддөг шүү. Тийм, нэг юм байдаг шүү. Тийм нэг юм. Зомбитой байна. Зомби. Аа, үгүй үгүй үгүй. Асгүй юм байна. Үгүй зомби. Үгүй юм байна. Гэтэ бас зомби гэж хэлж бодол за үгүй юм байна. Үхээд төрдөг. Үхээд төрдөг. Би энэ цувралыг үзсэн байх магадлал байгаа юм. Тэрийг би яаж мэдх юм. За би яг үнэнийг хэлье. Чи наадахаа үзээгүй. Тийм үү. Ер нь сэлэм мэлэмтэй юм байна. За тийм. За зөв. За тэгвэл энэ бүр аймар viral болсон цуврал уу? Тэгээ viral болсон. Тийм ер нь Тэгвэл тэгэл ойлгомжтой шүү дээ, тэ? Яг хинтэх үү? Үгүй би олцоо. Ямар ч хийх хэрэггүй. Мөсөн хаан гарч ирдэг үү? Гөвл. Тийм. Мөн үү? Луу гардаггүй. Тийм. За тэгвэл тэгэл ойлгомжтой шүү дээ. Гурван найз гэж. Гурван найз яасан байх нь вэ? Би Game of Thrones мөн үү? Үгүй. Тийм үгүй. Наадах дээр чинь бол тийм үгүй л. Үгүй ш та чи нэрийг асууж байгаа сте. Яг Game of өөр кино. За тийм. А тэгэхдээ дуу Game of Thrones-ийн sequel юм байна. За тийм. House of the Dragons мөн үү? Тийм байна. Бүү. За та Univision-ийн L Plus багцыг идэвхжүүлснээр танд цаанаас нь HBO Max application-ы эрхийг өгнө. За тэр эрхээрээ та бүхэн House of the Dragon Season 3-ыг бүх ангийг үзэх боломжтой болсон байна. Баярлалаа Univision. 8-аас доош ангитай цуврал уу? Үгүй. Үгүй. 8-аас дээш ангитай цуврал уу? Тэгэлгүй яах вэ? Энэ Монгол цуврал уу? Үгүй. Үгүй. Англи хэлтэй ер нь англи Америк кино. Тийм. Өө. Би нэг үзсэн байх магадлалтай юу? Ямар Байгаа. байдлаар. Байгаа. Чи үзээ. Үзээ. Чи бас айгуу дуртай л үзсэн байх. Кино хүн бол бас гайгүй мэ. Кино олсон чи яг нэг их үздэггүй болохоор. Хоёулан дээр нь зөв дугаар туршаад байгаа Харин шүү. тийм. Дараагийнх дараа кино бол дэмий бэ. Тийм ээ тэ. Би тама би одоо Avengers-ийн кино юм гэж. Avengers-ийн цуврал. Avengers-ийн жүжигчид тоглосон цуврал. Үгүй. Аль нэг нь байх Үгүй. байхгүй. Байхгүй. Хэн ч байхгүй. Хэн ч байхгүй. Энэ ер нь HBO дээр үе үе гардаггүй ер нь цуврал нь. Тий. Тийм шүү. Тийм. Тэгэл тэгэж дагах юм байна те. Энэ олон ангитай гэдэг байгаа. Олон ангитай. Нилээ олон ангитай гэдэг байгаа. Нилээ олон анги. Оо, пизда Breaking Bad юм уу? А тийм. Оо! Шууд мэдсэн. Йоо! Йой. Аймар. Аймар. Шууд ороод Бараг. Гурван найзаас Breaking Bad руу аймар явлаа шүү. Би Монгол кино юу? Үгүй. Би ер нь яг кино юу? Кино. Тийм. Би дээр үеийн үйл явдал гардаг. Тийм. Тийм. Дээр үеийн үйл явдал гардаг гадаад кино. Гэснээ таагааш авлаа. Аймар ёстой. Шууд Хөгшний хэлсэн мөн үү? Үгүй. арай олон юм шиг. Наа чи арай болчихлоо. Арай алдчихлаа. Би зүгээр таах гэж би Harry Potter мөн үү? Үгүй. Үгүй. Би Game of Thrones биш үү? Үгүй. Би тийм цуврал юм уу? Тийм. Цуврал. Цуврал те. Yes. Би ер нь бол нэлээд алдартай кино тийм ээ. Оо алдартай л байх уу? Наа киног чинь дуурайгаад монголчууд бас яг тийм кино хийж. Ямар хэцүү юм бэ? Монголчууд бас ямар кино хийгээд байд юм бэ? Яагаад ингэж юм дуурайж цуврал байдаг. Цуврал. Гурван найз руу гэж. Тавтай морилог. Гурван найз яасан байх Кино нь тийм биш үү? Амьдрал тавтай морилол биш байх те. Монголчууд дуурайгаа бас тийм олон ангитай кино хийсэн юм уу? Тийм. За улсын хүүсэх юм уу? Ямар улсын түүх вэ гэдгээс бас Тийм. хайж болох юм байна. Тэгэл олчих бараг тэгэл олчих. Ямар Тэр улсын түүх вэ гэх юм аа. Энэ улсынх уу гэдээ. Тэр улсын. Ямар ч Орос уу? Ямар Үгүй. Үгүй. Америк, Үгүй. Үгүй. Америк Биш биш биш. биш үү? Биш. Аа за. Англи. Ер нь бол тийш. Энэ тэнд ер нь энэ нэг юм reel нүүд нь их явж идэх юм да. Одоо ер нь байнга reel. Байнга, тий. Ер нь тийм. За одоо ер нь жоохон нэг depressed guy-уудын reel их За байх. за би нэг hint өгье зөө. Цыган. Би нэрээ юм кино ерөөсөө үздэг болохоор айгүй хэцүү. Гэхдээ чи яг наадахаа мэдээлээ. Стал гэж. Юу? 37 дугаар тойчгоо. Аа тий. Наа чинь эндээс Аа юу лээ штэ. Peaky Blinders. Ээ. Ямар Заавал тэр нэг ус муснаас гаргадаг хэлж таадаг шат. Уснаас гаргаж байгаа л оллоо Би гэдэг. бас тэр киноноос үзээгүй л. Hint өгөхгүй бай. За би энэ киног үзсэн байх магадлал байгаа юм. Үзсэн. Яг үзсэн үү? Үзсэн. Монгол кино юу? Биш ээ, чи аймар эхлээ байж буруу. Тий үзсэн гэхээр чиний үзсэн үгийг чи яаж мэдэх юм бэ? Мэдэхгүй шүү дээ. Чиний үзсэн үгийг мэдэхгүй юм чи. Асуулт Хажууд буруу. харсан байж бас зүгээр Яагаад мэдэж болдгоо юм бэ? Би ийм кино үзлээ гэдгийг болд юм уу? Тэг би энэ байг үзсэн кино. Надад хэлсэн. Аа. За тэгвэл тийм заяа. За. Go to sleep, go to sleep, go sleep, little baby. Гадаад кино юу? Тийм үгүй шүү. Тийм үгүй. Тийм үгүй. Тийм үгүй, тийм үгүй. Монголчууд бас тоглож исэн юм байна тий. Тийм. Тийм. Монгол хүн тоглож исэн. Тийм. Тэг гадаад. Би олон бүлэгтэй юу? Үгүй ах уу. Зүгээр нэг л бүлэгтэй. Тийм үгүй бах те. Дараагийн бүлэг гарах Яг гарна. Нэг л бүлэгт гарсан юм байна тий одоогоор. одоогоор. За би хэрвээ яагаад нэг hint өгвөл харин тий би нэг hint өгье. Андаа. Харин тий. Наа чи эхлээд зүгээр энэ кино юу гэдээ асуучих. Энэ кино юу? Үгүй. Одоо шаалаа. Ингэж нэг байранд нь авчрах гэл. Тэр чороо замаар Кино биш ээ. Би нэвтрүүлэг юм уу? Тийм. Аа. Би ийм олон улсын хүмүүс ингэж хамтарч хийсэн нэвтрүүлэг үү? Physical Asia биш биш. Physical Asia биш шүү. Physical Asia биш. Баярлалаа. Баяр наацтай айгуу гоё шаалаа. Хотлоо Наач гоё шал. За нэвтрүүлэг, цуврал, Монгол хүн орсон. Би тийм дэлхийд алдартай нэвтрүүлэг үү? Тийм ээ. Тийм, Алдартай. тийм юм Одоо байна. жишээ нь та нар дуртай юу? Тийм. Миний гэр бол биш. Нэг season тэй. Дахиад season гарна. Энэ өмнө гэхдээ өөр газар хийгдчихсэн үү? Өөр улсад уу? Тэ? Тийм хийжсэн. Зөндөө хийгдчихсэн юм байна Хийгдчихсэн. тэ. Сая Монголд хийгдсэн юм уу? Yes. Аа. Physical action биш гэсэн тий. Би ийм тулаан мулаан гардаггүй. Үгүй. Тулаан гардаггүй гэж. Тулаан. Үгүй. Чи үгүй шүү дээ битгий. Яг бас хүмүүс зүрх сэтгэлийнхаа төлөө бас тийм ээ. Тулаанд орно. Наа чи маа нэг визта шүү дээ. Аа энэ ганц удаа ясна маа нэг визта. Нөгөө NTV дээр нэг шоу гарсан шүү дээ. NTV-гийн шоу юм уу? Үгүй биш. Тэгээд визта чи юм уу NTV хөдлөөд байгаа юм. Нөгөө нэг 100 Монгол билүү нэг шоу гараад ирсэн шүү дээ. 100 гээд. Тэр бол биш бас. За бодъё доо. За аль телевизээр гарсныг хөөч л дээ. Централаар гарсан уу? Үгүй. Үгүй. Ер нь телевизээр гарсан мó? Тийм. Монгол HD. Үгүй. Боловсрол. Тийм. Боловсролоор сая Noise. Noise гэдэг нөгөө чимээ таадаг уу? Биш. Өөр боловсрол чи сая ямар нэвтрүүлэг гарсан юм бэ? Хоёлаа ороод нөгөө чи майхан бодулдаг уу? Тий. Майхан бодулдаг. Банк явчихдээ юм байл. Хүчний юм шаардсан юм. Үгүй. 50 сая уналт тэгээд нэг асуугаад үзэх юм уу? За хэн орсноо үгүй шиг болий. За ер нь спортын хүмүүс орсноо. Үгүй. Урлагийн хүмүүс орсноо. Тийм. Ер нь бас танихгүй өдр хүмүүс бас байгаа. Дан урлагийнхан биш, дан спортынхан биш. Тэгэл. Аа та юм. Энэ нэг юм цэнгэл гээд баг юм байдгүй. Цэнгэл орсноо үгүй үг шалгадаг. Цэнгэл дээр үгүй гэсэн үү тийм гэсэн юм. Цэнгэл тийм. Би ингээ огт танихгүй хүмүүсийг хооронд нь шууд гэрлүүлчихдэг шоу. Өө яг. Тийм. Гэрлэчихэнгүүтээ байж яж байгаа за боллоо гэд. Зарим нь болио, зарим нь ингээ үлддэг шоу. Аймар гоё сонирхолтой шоу. Тий зөв. 50 сая уналт уу? За би болохоор надтай гэрлээч гэж шоу. Мөн үү? Тийм. Зүйтэй. Манай Univision болон Look TV дээр Married at First Sight буюу надтай гэрлээч гэдэг одоо сошиалд аймар шуугилж байгаа шоу нэвтрүүлгийн нэгдүгээр season нь бүрийн хэмжээгээр орчихсон байгаа. За тэгээ манай Univision болон Look TV-гээс надтай гэрлээч шоуг үзэцгээгээрэй. Баярлалаа Univision. E-спортын тамирчин. E-спорт үгүй. Би амьтай бие юу? Тийм. За. Би ямар ч хүн үү? Хүн. Тийм. За окей. Би эрэгтэй хүн үү? Тийм. Эв эрэгтэй. За миний үеийн залуу юу? Үгүй. Ер нь амьдралд ер нь нэлээд алдсан хүн үү? Үгүй. Үгүй. Амжилттай яваа хүн үү? Яг ганц нэг бас алдаа бол байх нь байсан. Амжилттай яваа. Амжилттай яваа. яваа. Би жүжигчин үү? Үгүй. Дуучин уу? Үгүй. Аа бас дуулцсан явж ирсэн шүү. Тийм үү? Тэ? Тэгэхээр дуулсан болгон чинь дуучин биш. Яах тэ тэгэл. За тийм ээ. Төр. Би e-спорттой холбоотой хүн Үгүй. Үгүй. За тэр л болчихж байгаа юм л та. Гэхдээ цаагуураа бас тоглодог байж магадгүй. Яа ингэж байгаа хэ төгсгөлдөөс ай тийм үгүй ч юм уу моо. Ерөөсөө мэргэжлийн дуучин юм уу? Тий, бисэддэг байж магадгүй байж магадгүй те. Бараг шааж байгаа даа. Би телевизийн салбарын хүн үү? Үгүй. Үгүй. Би улсын хурлын гишүүн үү? Үгүй. Би юу хийх юм бол ямар сайн. За Би гурван найз тоглож байсан уу? Би хүүхэдтэй юу? Тийм. Яана би спортын хүн үү? Тийм. Яа, за наа асуулт жил хүлээж. За окей. Тэгвэл би Нандаа ах уу? Ямар Нандаа ах? Мэдэхгүй чи наа үнэ Нандаа ах гэж дууддаг юм уу? Мэдэхгүй шүү. Энэний хувьд л нааш Нандаа ах бол биш. One FC-ийн юм? Биш. А биш үү. Нандаа ах. Яа гэдэг байгаа. Аа оо нөгөө guy Ямар guy? Яа гэж байгаа. Мөн үү? Нөгөө нэрийг мартчихлаа. За ямар ч тач би юу амжилттай яваа фактлаа гэж би ямар нэгэн факт Факт бас байсан. Факттай тий. Нэг хоёр факт бол байсан шүү. Би нэг ангуус монгууштай зодолдохоор болж ирсэн үгүй юу? Нэг. Үгүй. Ангуус наа хүнд зодолдъё гэж хэлж чадахгүй. Чадахгүй хуу айн. Оо айчлаа. Тэгвэл айчлаа. Тэгвэл миний категорид болчихсон. Шахахгүй байхгүй шүү дээ. Боксын төрлийн хүн мөн үү? Биш. Зодолддог хүн биш. Бол таарсан уу тий? Биш. За би юунд орсон оо? Physical Asia-д орсон уу? Үгүй. Үгүй. Тэнд бодоод байгаа юм даа. Бодохоор л би энд алдчихад байгаа юм. Мань зүгээр орсоор уг нь бодож байгаа шүү. Тэрэн дээр би тэр давж сэтгэхээр байна. Нохой юм аа те. За. Яа. Спорт нь бол андаа. За энэ хүнийг энэ хүнээр нь та уулзаж ирсэн үү? Үгүй. Мань нэг таарж ирсэн. Би бас нэг холоос харж ирсэн. Аа холоос харж ирсэн харж тийм ээ холоос харж ирсэн. Энэ зургаад оруулж ирсэн шүү. Тэг энэ зургаад оруулж ирсэн. Энэтэй их адилхан бие хаа. Аа. Чи тэрийг би яг хартай. Адилхан бие хаатай гэдэг байгаа шүү дээ. Харин би бас бодоол. Би жим ажиллуулдаг уу? Үгүй. Үгүй те. Үгүй. Спорт дотроо бас аймар гэдэг байгаа. Ямар спорт вэ? Аймар. Харин за окей, спортын хөгжил дөө. Сагс. Үгүй. Сагс тоглодог. Үгүй. Би жудо. Үгүй. Төгч. Өө биз дээ бүх. Би Вау. Зөв. Яа. Бүх бүх. За яана. Би бөхүүдийг ч одоо мэдэхгүй шүү дээ гэж байна. Зүгээр. Наач ганц чиний ганц мэддэг үг чинь. Би Орхон баяр уу? Биш ээ. Үгүй. Дараагийнх нь хэн бэлээ? Сая ноднин түрүүлдэг чинь. Нөө Gen Z бөх түрүүлдэг. Батмагнаа. Магнаа юу? Магнаа юу? Биш. Би ханган аваргуу гэж юм да. Би ханган аваргуу. Биш. Би бүх гээд байгаа би эрэгтэй хүн гээд байгаа юм. Бидний салфит. Энэ яа Ямар хэцүү юм бэ те. Бүх гिचээд эрэгтэй хүн үү гэдэг юм болчих. Бас нэг эмэгтэй бүх төсөөлчлөө саяас. За би ер нь сүүлийн үеийн наадамд оролцсон уу? Оролцсон. Орхон баяр биш гээд байгаа. Биш. Оо, суур аварга. Би суур аварга шүү. Тийм ээ. Тийм ээ, тий. Бүгд суурь аварга байна. Шаадаг гэхээр Яг зөв Батсуурь. Бэс. Аа бас явлаа шүү. Нохой юм да гэдэг чинь одоо орохгүй яа. Пүү. За наа чи бас гоё шаа. За би Монгол хүн үү? Тийм. Би эрэгтэй хүн үү? Тийм. Би урлагийн хүн үү? Тийм. Та гурав намайг таних уу? Танихгүй. Би маш олонний танил хүн үү? Тийм. Урлагийн талдаа би дуучин уу? Тийм. Би хөгжимтэй холбоотой. Хөгжмийн зохиолч. Тийм. Аа. Би наадмаар эко байкн дээр ингэ төгөлдөр хуур шаардсан. Мөн үү? Тийм. Би төгөлдөр хуур аягүй сүртэй дардаггүй. Ингэж. Тийм. Ер нь маш мундаг төгөлдөр хуур тоглодог. Нэг дуучин биш л асуудалд орсон хүмүүс үү? Мөн. А би нэг хэдэн хүүхнүүдтэй хамт шаадаг байсан уу? А шаадаг байсан уу жоохон. Хэдэн хүүхнүүдтэй хамт ингээ дуу муу хийгээл. Хамтлаг оо гэдэг. Тийм шүү, тий. тий. Emotion, sweet emotion гэх хамтлаг. Бүгдээрэнтэй нь үерхсэн үү? Шохтой за тоглосон. Нэгэнтээ сууцсан. Тоглосон шүү ахаа би яаж байгаа шүү. За энийг. Агаа бараг да шууд долоох. Намайг эко байкн дээр аваа явчихвал яах вэ? Аймар шүү. За би чимба ахлаа шүү. Зөө зөө. Тийм ээ. За би эрэгтэй хүн үү? Тийм гэж. Ер нь их шүү. Үгүй үгүй. Тийм үгүй. Тийм үгүй юм биш үү? Тийм үгүй юм биш үү? Юу яриад байгаа? Тий. Би эмэгтэй хүн юм уу? За тийм үгүй. Тийм үгүй. За, миний юм уу? Би гамбууш Тийм үгүй шүү. үгүй шүү. Гамбууш үстэй. Энэ дээр За зөв зөв гамбууш. А тийм айгу. Наадам Гараа өгсөн. За. Наадамтай гамбууш шиг. Би За би чи за би чи guys. Би эрэгтэй эмэгтэй Би эрэгтэй хүн хайх чинь эмэгтэй хүн хайх чинь гэдгийг ойлгомоор шүү дээ. За тийм. Би харахад эрэгтэй хүн байна уу? Харахад Үгүй. Үгүй. Харахад эрэгтэй хүн биш Үгүй зүгээр үгүй шүү дээ. Үгүй үгүй. Одоо Үгүй. Эмэгтэй хүн байгаа юм харахад. Үгүй. Үгүй. Аа писа. Би Ози юу гэж аа. Ша. Би хүн үү? Үгүй. Ой, хүн биш юм уу? Одоо зөв замар. Морь юм уу? Аа? Амьтан уу би? Үгүй. Одоо бүр сурчлээ наац. Хүн биш, амьтан биш. Тоо юм уу би? Үгүй. Хэдий тоо юм? Харин хэдий тоо юм. Би яаж мэдээ? Тийм үгүй гэж аста. Тоо нэрээ бас тийм үгүй юм биш үү? Тий, тоотой холбоотой. Ээ, ханд яаж байгаа би яаж юм хачин болох юм бэ? Би гаж уу? Үгүй ямар нэг асуулт асуудаг. Тийм гаж юм биш. За чи за хүн биш, тоо биш, амьтан биш. Хүн шиг царайтай юм уу? Аа би хүүхэлдэйн киноны баатар уу? Үгүй. Үгүй. Хүүхдийн кинон дээр тэгтээ байдаг шүү бас. Онц дүмд үү? Онц дүм дээр байсан. дээр байсан. Онц дүм дээр байсан. Аа байсан баг. За, төгөлдөр хуур юм уу? Төгөлдөр хуураа ямар өнгөтэй? Үгүй үгүй. Мэдэхгүй юм. За яг аман дээр нь очиж буцчихлаа тий. Т үсэгтэй юм уу? Аман дээр нь очиж буцлаа гэж Т үсэгтэй юм. Яг үзүүр дээр нь очиж ухраа шаалаа даа. Онц дүмд дээр байсан. Тий. Тийм. Таны гаранд байг дээр нуугдж байгаа гэж. Шууд утгагүй юм. Чи бүр төөрүүлээ ажилласан шүү дээ. Тий. Саван. За Ямар саван? ямар сав юм? Тагаар овгоо. Яа, ёстой гэж. Орой өвдчихөө сая тэрхээ. Котекс. Биш. Биш. Аа, ёстой. За би за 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 одоо за за за. Би хөгжмийн зэмсэг үү? Үгүй. Намайг хүмүүс барьдаг уу? Тийм. Надаар юу хийдэ? За үжи. Намайг хүмүүс барьд юм байна. Би хөгжмийн зэмсэг биш. Би юу юу? Аа, фиста. Сережа юу гэж. Алчлаа. Таны тас үг ших. Юу л биш үү? Юу юм? Хэвийн бов. За. Хэвийн Нам хүмүүс иддэг үү? Наадмаар юм. Тийм. Ямар аймар хэвийн. Нам хүмүүс иддэг юм уу? Тий. 93 наадамтай холбоотой би. За тийм. Тийм. Ваа, би 93-ын наадмынх нь нэгэн юм байна. Тийм. Номсон мөн үү би? Галзуу юм аа. Наачаар ингэж иддэг юм. Энэ чинь юмтай юм байна шүү дээ. Энэ чинь юмтай юм байна. Би иддэг юм бокс тийм гэсэн чинь тэгвэл би 93 наадам юм байна гэж. А тийм үү, би ном сум уу. А, иддэг юм. А тий, иддэг юм. Ном сум идчихээ. Энэ чинь юмтай юм байна хөөе. А би хоол юм байна. За тийм ээ. Хоол юм уу? Оо, балар. Юу юм? Хорхог. Зайл. Бөөрөнхий хөшүүр. Аа тийм. Яа. Тэгээ юу ард түмд бүмд юу яриад Тэн дээр чи хуушуур гардаг шүү дээ. Big Land дээр хуушуур хийсэн шээ. Тийм, Big Land дээр хуушуур. Би эрэгтэй хүн үү? За тийм. Би залуухан уу? Тийм. За Үгүй. Залуухан нийт юм тэрийг алаан да. Би дуучин уу? Тийм. Тийм. Би наадмын нээлтэн дээр дуулж ирсэн үү? Тийм. Би өстө тийм үү? Тийм. Гэхдээ Мэдэхгүй. Юу биш Би л мэдэхгүй юм. Би бол наадам л бол наадам шүү дээ. Аа, Ямар наадам бэ? Аа. Аа. Улсын наадам дээр. Үгүй. Үгүй. Би 30-аас дээш насны хүн үү? Тийм. Би рэпер үү? Үгүй. Үгүй. Би зохиолын дуучин уу? Хаяа өгүүлж мөглөөд Бихгүй юу ядах. Яаж рэп. Би зохиолын дуучин уу? Үгүй. Үгүй. Би хамтлагтай юу? Үгүй. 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 Би ганцаараа юм байна тийм ээ? Тийм. Би кимоно. Үгүй. Яг тагчдаг шиг. Ямар аймар дөхөж очив. Яг хажууд нь очив. Яг хажууд нь суугаа болсон. Яг айлааш сая. Зүрх савлдгийг яг кимоно гэсэн чинь. Хук дуугүй тийм. Карач дуугүй. Би улсын хурлын би улс төртэй холбоотой юу? Үгүй. Э байж та. А тийм билүү? Тийм шүү. Тэ? Тийм тэ. Нэг шаацсан байсан тэ. Нэг шаацсан явж ирсэн Тийм шүү. юм байна. А нэг шаацсан байсан тэ юм бэ. Би бол бид. Мэдэхгүй юм байна. Тийм үгүй л юм байна. Тэгээ ямар ч нэг зургийг нь бол харж байсан. Ер нь тэр улс төр мэдэхгүй шүү. Шамбрын явж ирсэн шүү. Чи амьд уу гэсэн? Би амьд уу? Амьд. Би live хийдэг үү? Тийм шүү. Тийм. Би live ыг орилоод байдаг уу? За нэг орилж ирсэн шүү. Дуучин бас яг биш гээд байгаа. Би инфлюенсер бас инфлюенсер хүний инфлюенс. Би Instagram дээр олон дагагчтай. Тийм баг. Магадгүй. Тийм баха. Яг нэг шагааж үзэж байгаа юм байна. Ямар ч бол аймар хүмүүс үздэг шүү дээ. 20 мянгаас дээш юм болов уу? Байгаа хаа. Бай би бол тийм Facebook дээр аймар шаадаг. Би нэг жоохон сонин дуутай юу? Аа за тийм шүү. Тийм шүү. Олон нийт танигдахдаа Монголд байгаагүй. За. За одоо ямар чинь тогш юм уу? Йой наач юм. Олонний танил болохдоо Монголоос лав олонний танил болоогүй. Монголоос шүү дээ баг. Тэгээ яг Монголоос нь Монголоос гэхдээ Нөгөө нэг хэн ах уу? За ах. Хэн ах? Нэг ах уу дээр За. халзан нөгөө live гээл энийг гэдэг нэр нь хэн билээ? Бурхны хүү юу? Биш бол биш. Тэндээс аймар том салааж үйж байгаа шүү дээ. Аа ямар хэцүү юм бэ? Одоо дуучин Нэг хийн төгч юу одоо өнгөрсөн. За окей. Нэг нэвтрүүлгээс од болсон. За. Тий. Нэвтрүүлгээс од болсон. Нэвтрүүлгээс од болсон. Reality show-г нь хөч. Одоо Тэгээд тий. За. За. Боловсрлоор гарсан reality show юу? За боловсрал нь бол яг хуу боловсрал. А тийм үү? Тий. Монгол шоунд ороод нэс нэлээд танигдсан гэдэг байгаа тий. Тий. Боловсрлынх тийм ээ? Зөв. Тий. Би аа лалар нөгөө хэн бэ штэ. За. Би нэг өөр юм гэсэн дуугүй. Гэхдээ яг хуу нэг ганц нэг юм байж юм шиг үл. Тэгэл нэг сум аймгийн юугаар очиод нэг наадам дээр очиод нэг Жими Жими Ажаа ажаа гэдэг. Тийм гэж. Тэгэл нэг дуучдыг шүүмжлээд хараал өрөөл хэлээд байна гээл. Зөв. Тэ? Солонгост K-pop од болно гээл. Солиороод яваад байдаг. Тэ? Ер нь тийш. Тэ яа. Дургуун дургу. Энэ бит хоёр яг наадамтай ямар холбоо байж байгаа юм. Яг наадмын юун дээр дуулж байна. Йоо яа. Ингэж нэг Сережагаа олох гэж. Тийм ээ, би бол дуучин Гантогоо байна. За Алекс. Би явах уу те? Тий. Нэг л баг. Нэг л баг. Тэ холоо шүү. За би бөмбөгтэй холбоотой. Огшах те. Юу шаац. Тийм. За би за эрэгтэй хүн. Би намхан. Би шивээстэй. За зөв. Тийм зөв шүү, зөв шүү. Эгчтэй. За. За. За би ямар ч үстэй. Лав халзан биш. Дэлхийн аварга болж байсан. Дэлхийн аварга болж байсан. Тий. Би гурван хүүхэдтэй. Би хаяа ганцаарддаг. Би ер нь бас гоё контент аягүй үзэх дуртай. Контентэнд орох ч дуртай. Аа. Энэ хоёр хоёулаа Хоёрын посттой байна. Хоёрын посттой жинх үү? За би аймар loyal. Одоо би нэг юм одоо байхгүй болчихсон нэг хүнд маш их хайртай. За эгчтэй гэж яасан. За одоо юу гэж юм? Би ахтай. За ямар ч тач би гоё машин унадаг. За одоо Ресторанд аймар селфи болоо. За ингээ. Дандаа. За хоёулаа угаасаа энд л биш үү. Энд Тэнд вэ? энд эвгүй, энд эвгүй. Энд бас эвгүй. Бодооч. Жороо сонсоо. Тий. И чи бодооч өөрөө эхнээс нь. Би юу? Наа тэнэгч юу гэж эхэлж явлаа. Ингээ оз юу. Намхан гэстэй. Тий, нам. Тэ өндөр юм уу? Намхан ш. Энэ ингээд тэнэг юм яриад чи бодооч. За энд биш. За энэ мөн энэ бас эвгүй ханд. Харин хоёр пост Энэ хоёр хоёулаа эвгүй. Хоёр импостертай байна. Би нэг дахиад зүгээр нэг өөрөө яг Биста би өөрөө бас нэг шалгаад юм. Гоё машин унадаг ч одоо хөлөг хөгчүүд бүгд гоё машин унаж байгаа шүү дээ. Эгчтэй гэж шаасан. Би эгчтэйг мэдэхгүй байна. Биста би ямар хоосон байгаа. Чи тэрэгтэй байгаа чи. Гэхдээ харин чи тэрний юуг яагаад тэгээ Чи яг намайг Дэлхийн аварга болж ирсэн гэдэг шүү дээ. Тэгээд болж исэн шүү дээ боомтлоход. За дахиад нэг явъя. Дахиад нэг явъя. Би шал өөр өөр хүмүүсийн нэр бичиж өгсөн юм шиг. Үгүй үстэй. За одоо зүгээр шууд сонгочих юм шүү. Тэгээд За би дахиад нэг раунд явчих. За нэг явъя. Нэг раунд. За байж тэгэхээр тэгэхээр чи даа би ч гэсэн эргэлзээтэй болоод шүү дээ. Сая харин аймар сони юм хэлсэн. Сая үгүй нэг байхгүй болсон хүнд ай маш хайртай гэж. Харин тий тэрийг одоо тэр хүнийг мэддэг хүн л бүгд мэднэ. Үгүй тийм байхгүй. Тийм би За сүүлийн раунд Лекс. За. За Лекс эхлэе. За би гоё байшинд амьдардаг. Нээрээ хэлчихлээ шүү дээ. Би Өмнөд Америк яах. Харсан өгш. Яас. Мэдэрсэн өгш. Одоо хоёр хоосон цаас өгсөн байх жоохон сонин юм даа гэж. Ой наа чи бас биш үү. Шаагаатай. Ой энд нэг л цаас юм. Биста яа. Энэ гурав баста гурвуулаа импостер юм. Ээ импостер биш. Тийшээ. Чи Чи мөн. чиний намхан дэлхийн аварга дээр чинь яагаад ийм аймар дөхүүлж байгаа Үгүй чи энэ тоглоомыг Би одоо тэгвэл нэг юм хэлчихье. Чи угаасаа олчлоо сая бомдлоо. За шаа. Би анхнаасаа гоё шивээстэй мивээстэй бүгдийг хэлээсэн. Шивээстэй л тэ. Тийм. Тэр нь ихэнх шивээстэй л юм. За би болохоор Би ч гэсэн ямар би жоохон юм аутистик хүн шиг харагддаг. За зөв. За одоо зөв болчихлоо. Энэ хараа олцоо сая. Үгүй би угаасаа надад байгаа. Тэр хүн алдсан гэдэг чинь харин биш. Хүн алдсан. Хүн Шэн. алга болсон хүнд хайртай гэдэг чинь буруу. Байж энэ ингэж байна. Энэ хоёр Харин энэ хоёр хоёулаа юу вэ? Юу л да юу. Энэ яг Хоёр үнэ зөв. Үгүй анда гурван импостер байна. Энэ гурван импостер. Үгүй та гурав. Тийш. Нэг бол та гурав байгаа, нэг бол та хоёр. Энэ хоёр байгаа. Ер нь энэ хоёр өөр өөр хүмүүсийн нэр шаач. Өөр өөр хүмүүсийн нэр бичсэн юм чи. Раундаа дуусгаад над руу тавиад хоорондоо. За импостер олъё заяа. За. За импостер. Би үйлэнхээ. За зөв. За. Э? За 3 2 1. За биш одоо. Оо шаг тав. Ой, за хоёр. Ямар тэр хоёр. Ямар тэр хоёр. Тий. Лионел Месси. Маш бүхэн тэгвэл өөр өөр нэртэй байсан шүү дээ. Тийм Чи Месси. Би Роналдо. Би Роналдо, хоёр Месси шаац. Аа. Би тэгээд дэлхийн аварга болж ирсэн гэхээр нь толгой хоёр шивээстэй гэхээр нь Тэгсэн хамгийн аймар нь би өндөр харин намхан гэж шаахаар шууд оч өрөө ингээ хардаг байхгүй. Тэг чи би даби руу харснаа бас энэ шууд аа за тодорчлоо шүү дээ гэж чи даби харж харснаа. За үнэн шаад. Тэгээ би гайхаа дэлхийн аварга болж ирсэн гэж шаад. Одоо гоё машин унадаг гэдэг дээр яг л орж ирж байгаа юм Тийм ээ тий. А За. Одоо ч төөрөлөхгүй бол хэвээр. Хүчирхэг. Би хүчирхэг юм уу? Тий. Ер нь яг хүчирхэг гэдэг нь шууд юм бүр нийтдэн шүү. Чи хүчирхэг гэж байгаа юм уу? Тий. Самбаатай. Бид нар олуулаа. За наач та кино төрсөн. Бараг мянгуулаа гэж. Үгүй би мэдчээ би байгаа. Аа за байгаа юм за хэл. Бүрээт. Би хурц. Энэ хоёр ч одоо ямар ч самбаатай, хүчтэй, хурц гэж шаагаад байгаа. За. Би дайчин. За ямар ч би ер нь хол байдаг. За тийм ээ. Сүүлээ жоохон залхуураад байгаа. Бас тэ. Байгаа мó гэж. Бас тийм. Гэ хоёлаа мөн анда хоёлаа. Бат наа хоёр чи эвгүй байна. Йоо тэр. Гурвуулаа нэг талдаа гарчих. Үгүй ээ анда чи бас эвгүй самбаатай гэж шаадаг чи бас. Чи. За эхлээ дараа нь ярья да. За. Да би бол аймар зөв эхэлсэн шүү дээ. Энэ ерөнхий тойм эхэлсэн байхгүй. Би тэгэхээр энийгээс гайгүй болов гээд самбаатай гэдэг чинь. Өө чи тойруулахгүй бол болохгүй шүү дээ. За одоо сүүлийн тойрог шүү. Одоо ер нь нэг жоохон ойртол хэлэхгүй. Энэ тойрог чинь да бид нар очиод дуусгах хэрэгтэй лөө. Тэ. Хүйтэн. Энд чинь намайг дагуулаад миний амыг дагуулаад. Дурангаар сайн хардаг. Бид дэлхийн талыг эзэлж шийсэн. Оо яаж хараад. Аа би ч өөр юм биш. Чи цаасаа зөв харсан уу? Бүрэн харсан уу? Ер нь зөв харсан шүү. Хаасан л хэсэг шүү. Хараад байгаа байгаагүй шүү тэгээд өө. Дэлхийн талыг эзэлж исэн. Бидний нэг одоо бидний хамт байхгүй ба. За одоо болцсон биз дээ. Болцсон. Би бол дабиг л гэж. 3 2 1 гэж. Оо мэдээ за 2 2 за 2 2 шүү за 2 2 шүү. Энэ ямар маан ёстой вэ? Хөөе. Чи миний хэлснийг сонссон уу? Бидний нэг бидэнтэй биш байгаа штэ. За миний бүх хариултыг сонс. За миний цаасаа дэлгэж. За эхлээ Озыг дэлгээ. Үгүй. Бэж 2 2 байгаа. 2 2. Манай хоёрын Яаж хоёр байгаа? За ийш Би ийшээ зааж Энэ наашаа дагаад шүү. Лигийн битэр. Та хоёр тэгээ нэг нэгээ өмгөөрөх нэг юм тэгээ Харин тий. За миний эхлээд хийсэн Чиний юм сонсъё. би бол Озид л итгэлтэй. Сая Ози бидний нэг бидэнтэй одоо хамт байхгүй. Тийм би угс анхнаасаа л тэгсэн. Тэгэхээр би тэрэнд итгэлтэй. Чамд өөрийгөө хамгаалж хэлэх ямарваа нэг юм байгаа. За энд олуулаа гэдэг нь яг зөв. Алга болоод удаж байгаа. Тийшээ. За За юусаа даа даа. Даа. За удаагүй сайхан явцсан би та юм аа. Бидний нэг Дабигийн дүү байсан гэдэг шин. Бүрээ итгэсч. Хорц гэж. Би яг зөвлөлтөө бүрээ тэгэнгүүт яг хутга мутгыг бодоод хурц гээд бас дөхөөд Чи яг юу гэж бодсон юм? Аа. Чамд санаа Баахалд юмнууд. За энэ юу гэж байлдаж майлдаад байна гэж. Биш. Гэхдээ би бол эхлээд Дабигаас эхэлсэн шүү дээ. Тэгсэн чинь Хүчтэй гэсэн байхгүй. Тэгээ ер нь аймар дөхөөл явцсан байхгүй. Үгүй чи айгүй харин аятайхан эхэлсэн байхгүй. Тэгээ яг энд гурав болоод бид гурвыг ам дагаад тэнд би бүрээд гээд яг ер нь үнэр аваад тэгээ эхэлчлээ гэж бодсон. Тэгээд Озыг байж магадгүй байна даа гэж. За өнөөдрийн мөн хамтран ажиллагчаар манай Jello Shot Mongolia хамтран ажиллаж байгаа. За тэгээд хоёр оролцогчдоо Jello Shot Mongolia-гийн бэлгийг гардуулж байна. Баярлалаа. Өнөөдрийн лексоор Мөнхөөш хоёртоо маш баярлалаа. За баярлалаа. Зөндөө гоё. Jello-гийн Инээдтэй гоё шоу гэнэ. Гоё гоё дуу боллоо. Гоё дуу. Том том дуу боллоо. Тэрийг оруулах юм уу даа? Оруулна шүү дээ. Blooper дээр оруулна. За за дурсанд баярлалаа. On the guys ялаа. Ошоо. Баяртай. Тэрийг хэлж яах гээд байгаа юм та минь гэж. Би л нөгөө том дууч гэж. Married at First Sight гэж. За тэгээ за тэгээ. House of Dragon чад ихэд арай амар. За тэгье ёстой. Сая л доо. Сая амар амар. Мэрья. Би бүр нэр гэсэн юм тоглоод байгаа юм. Нээрээ тэгээд бид бүгдийн мэддэг Game of Thrones цуврал дээр гардаг луунуудаас илүү том том луунууд. Наата яах юм бэ? Наата яах юм? Энэ лад чи Game of Thrones. Илүү том том луунууд. Таби. Game of Thrones-аас 200 жилийн өмнө үйл явцсан юм. Game of Thrones. Илүү том том луунууд. Тэр чи ингээд Гошаасаа. Том луу биш юм байна. Том том тулаанууд байсан. Том том луунууд. За Game of Thrones дээр ч гардаггүй луунуудын Луунуудаа хаячих. Луунуудаа бар. Луусаг алавтай. Бүх том луу үзэхийг хүсвэл HBO..